Монголын бачарыг клубын хамтлаг байна. Аа, бачарач тэгвэл. За. Монголын ДДК клубын хамтлаг байна. За. Элэст дөрөв дал Монголын клубын аа. Хатчих өгөө. За. Монголын ЗУВ 303 клубын хамт олон. Товчлон юм зүг юм. Аа, за, за. Монголын багтаа товцоны холбоо. За. За, манай хамрисан. Хамрисан байна уу? Суучил та юу юу юм бай. Тэр хамрыг урсан суудаг. За, ингээд ийм би дотуу дуудсан клубуд байна уу? Араа юу юу да? А? Бенц клуб байна. За, бенц клуб сонгосоо. Аа, баярлалаа. Саната революшн. За, босороо. Саната революшн. Нисан Батрол. Нисан Батрол гэсэн байна уу? Устаа. За, би бас. За, би Нисан. Бид нар нэгтгэж байгаа шатснаар бол та бүгдтэй бас энэ өдрийнхөө төлөө ажиллах нүс болцоо бүрдүүлчихсэн гэж би бас боддог. Эдгээр залуучууд бас байгаагүй бидний бас энэ шиг ингээд сууд байхгүйсэн болов. Би үүс хэрэг гэдэг юм байхаар бид нар мэдээллийн нэг хавтгай орон зайд орч атсан. Сайд нь байна уу, дарга нь байна уу, ямт нь байна уу? Тэрийн ландын жолооч юм уу тэр нь хамаагүй. Бидтер мэдээллийн нэг орон зайд орч атсан учраас бүгд адил бидний ширхтээ бид нар хизээд уртаа үедээ Монгол орныхоо өмнө Монголын ард олон нийтийн хувь баатарлаг гавья үүс чи баатарлын үүс гэдэг байгуулж байгаа тэр нөхцөл болцоо үрдсэн юм аа. Өнөөдөр ландын залуучуудтай уулзсан гээд хэд мэдээлэл яваад байгаа. Нөгөө бусад пажеро носол дээрс нисан бусад гомдоод байгаа юм. Арахгүй шүү дээ. Жип болохоор ланд гээд манайхаа хэрэгс болцсон. Дээр үед манай яфта ах гэдэг нь ярьдаг байсан шүү дээ. Моцикл болгон яава. Моцикл моцикл яава гэдэг шиг одоо жип ланд гээд нэрлэж байна. Энэ дарин одоо бүгд нэг нэр төмөй олцсон юм шиг байна. Тэгээд ер нь бол зөвхөн энэ байгалийн энэ гамшигт үзэгдэл гэхгүйгээр одоо зам дээр машин тэргийн саатсан ямар ч тохиолдол одоо нийт жолооч нар маань одоо зогсоод одоо тэднэрт туслах боломж байвал тэр чадлаараа л туслаж агараа л гэж уриалж хэлмээр байна. Эд Монголын лаан зурэг клуб, Монголын лаан зурэг дал клуб, хайл үгс клуб, пажира клуб, патрол клуб гэдэг клуб над руу хандсан байгаамаа. Хамтаж ажиллая гэдэг. Тэгээ ерөнхийдөө дуудлага тасралтгүй үйлчсэн учраас клубүүд ихэд хоосон байгаа. Тэг. Клубүүд бүгд мэдчихэж байгаа. Одоо лаан зурэг клуб гэдэг
айцын даваа төв аймгийн орчин үр бүтгсэн байгаа. Монголын лаанзруудад далх хөдөв болохоор имэлт хүүд бол орчин үр бүтгсэн байгаа. Манай Пажеро клуб болохоор баруун турмын даваанаас имэлт орчин одоо хар замаас халаад юм сургуу болсон хаана байгаагаа мэдэхгүй нэгсэн дуулганд дагуу үр бүтгсэн байгаа. Исэн патрол клубын залуучууд болохоор имэлт орчин имэлтээс урагшаа 5 долгой явах замд бас машин сургуу очиод байна. Бензин дос тусах гэдэг баг насны хүүхдтэй юм гэсэн дуулгандар очиж ажилласан байгаа юм аа. За тэгээд энэ ялтанд хэлэхэд онцгой байдлын ерхий газар болон нийслэлийн онцгой байдлын газар мэдээ шүрхэ өдөртөө тэний хамт олноос бүх клубүүдтэй хамт олж ажилласанд маш их баярлалаа гэж хэлье. Үзээ, очимоо. Наараа бүгд.